Эрхэм зөвштэй Монголын орчин телевизийн Монголын Мэдээ сувгийн парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг эхэлж байна. За энэ удаагийн хэлэлцүүлгийг олон нийтийн телевизийн 6 зүг студиэс үзэгч та бүхэнд шууд дамжуулан хүргэж байна. За хэлэлцүүлгээр хүндх сэдвийг танилцуулъя. За сүүний салбарт бодлого, хууль, зүйн, орчин, тулгамдсан асуудал, бэрхшээл, сорилт, цаашид шийдэх, гарц зохицуулалтаа олгох асуудлаар нийгмийн зарим төлөөллийн байр суурийг хүргэнэ. За хэлэлцүүлэгт оролцогчдын төлөөллийг танилцуулъя. За хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хүнсний бодлого зохицуулалтын газрын дарга ган тогтох. За мөн хүнсэд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны мал аж ахуйн бодлого зохицуулалтын газрын ахлах мэргэжилтэн алтан гэрэл. За мөн нийслэлийн хүнсэд аж ахуйн газрын хэлтсийн дарга баяр сайхан. За мөн сүүний нэгдсэн холбооны ерөнхийлөгч амар цэнгэл. За мөн сүүний нэгдсэн холбооны удирдах зөвлөлийн гишүүн цогт буян. За мөн хөдөө аж ахуйн их сургуулийн багш доктор Батэрдэн нар оролцож байна. За мөн Төв аймгийн зарим сумдын малчид фермерүүд, мөн мэргэжлийн зарим холбооны төлөөлөл, аж ахуйн нэгжийн төлөөллүүд оролцож байна. За мөн нийслэлийн хан уул болон сонгийн хайрхан дүүргийн иргэд малчтын төлөөлөл оролцож байгаа гэдгийг та бүхэнд мэдээлье. За ингээд хэлэлцүүлгээ эхлэе. Төлөөллүүдийн байр суурийг сонсъё. Тэгэхээр ер нь манай улсын хувьд сүүний салбар цаашдаа тогтвортой хөгжих бодлого, зүйн, орчин бүрэн бүрдэж чадсан уу? Ер нь бодлогын хувьд цаашдаа дотоодын үйлдвэрлэлээр сүүний хэрэгцээг бүрэн хангах гэдэг юм уу? Сүүний салбараа хөгжүүлэх бодит боломж байна уу? За ингээд хөдөө аж ахуйн яамны төлөөллөөс эхэл сонсъё. За Монгол улсын засгийн газар хүнс үдээ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас 2017 оноос эхэлж Сүүний анх дугаар аяыг зарлан хэрэгжүүлж байгаа. Энэ анх дугаар аяны хүрээнд одоо 5 зорилтыг дэвшүүлээд ажиллаж байна. Энэ 5 зорилтын ихтгэн зорилт нь болохоор эрх зүй болон эдийн засгийн таатай орчныг бүрдүүлэхээр явж байгаа. За энэ зорилтын хүрээнд бол та бүхэн мэдж байгаа эрүүл малаас эрүүл бүтээгдэхүүн, сүүсгэн бүтээгдэхүүн гарна. Энэ ч учраас Монгол улсын их хурлаас 2017 оны 12 сард малын эрүүл мэндийн тухай хууль, малын генетик нөөцийн тухай хуулийг батлан гаргасан байна. Энэ хүрээнд эрүүл малаас эрүүл хүнсийг хэрэглэгчдийн гар дээр хүрэхин тогтолцоог нь бүрдүүлэх боломж өртсөн байна. Цаашлаад бид бүхэн энэ 2 дахь зорилтын хүрээнд одоо тижээлийн тариалан фермерийн одоо энэ эрчимцэн мал аж ахуй хөгжүүлэхийн удирдлын хамаарлыг бууруулах зорилтыг дэвшүүлсэн байна. Энэ зорилт яагаад гэвэл Монгол улсын хэмжээнд ер нь 240 гаруй үйлдвэр цех, сүүний үйлдвэр цехүүд байдаг. Эдгээр сүүний цех үйлдвэрүүдээ яг бүрэн хангах түүхийд одоогийн байдлаар удирдлын хамаарлалтай болохоор хангаж чадахгүй байдаг. Тийм ч учраас бидний одоо энэ эхлээд суурин тавихын тулд бол тижээлийн тариалтай хэсэг мөн эрчимцэн мал аж ахуй хөгжүүлэх гэдэг зорилтыг дэвшүүлж байгаа. Яамны зүгээс бидний тавьж байгаа юм бол одоо улаан сая өнгөрсөн жил Монгол улсын засгийн газар тариалангийн бүс нутгийг зарлан хэрэгжүүлсэн. 7 аймгийн 60 сумыг газар тариалангийн бүс нутгаар зарласан байна. Тийм учраас энэ газар тариалангийн бүс нутгаа түшиглээд энэ Улаанбаатар орчныхаа эрчимцэн мал аж ахуй хөгжүүлээд мөн наслагдсан орон нутагт энэ ашиглагдах байгаа сүүгээ хуурай сүүний үйлдвэр бий болох гэвэл энэ хоёр байдлаар нэг зохион байгуулахаар хэрэгжүүлээд явж байгаа. Ер нь бодлогын хувьд бол одоо сүү стратегийн нэг гол бүтээгдэхүүн хэвээр байх ёстой гэж үзэж байна уу? Тийм Монгол улсын хүнсний тухай хуулиар стратегийн хүнс сүү мах байдаг. Тийм ч учраас энэ стратегийн хүнсээ бид бүхэн дотооддоо хэрэглээг бүрэн хангаад хэрэглэгчтэй үйлдвэрийн аргаар боловсруулсан сүүг шингэн сүүг хүргэх шаардлага энэ бодлогын хэмжээнд авч байгаа. Тижээлийн тариаланг нэмэгдүүлэх, мөн эрчимцэн мал аж ахуйг нэмэгдүүлэх тал дээр ям бодлогын хэмжээнд ажиллаж байгаа. За мэргэжлийн холбоотын төлөөллөөс сонсъё. За амар цэнгэл. За Монгол улсад сүүсгэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нэмэн өртгийн хэлхийг аваад үзэх юм бол өнөөгийн байдлаар хамгийн их сул байгаа цэг нь бол сүүний эрчимцэн аж ахуй яг. Ерөөсөө олон улсын жишгийг харахад бол ялангуяа төв сүрэн газрын хүн амыг шин сэрэг сүүсгэн бүтээгдэхүүнээр хангахын тулд тэр төв сүрэн газрын орчимд ойрхон бүс нутагт сүүний эрчимцэн аж ахуй хөгжүүлж дотоодын сүүний үйлдвэрлэлийг нэмэгдүүлснээр хангадаг. Түрүүн та дурдлаа хүнсний стратегийн бүтээгдэхүүнүүд дотор одоо бид зөвхөн сүүгэл гаднаас импортлж байна. Бидний хэрэглэгчд хүрж байгаа сүүсгэн бүтээгдэхүүний түүхийн эдийн 70-80% нь үндсэндээ импортын хуурай сүүгээр үйлдвэрлэж байна. Тэгэхээр манай Монголын сүүний нэгдсэн холбооноос бол ердөөсөө одоо хүн амдаа шин сэргийг сүүсгэн бүтээгдэхүүн хүргэхийн тулд энэ дэргүнд эрчимцэн мал аж ахуйн хөгжилд төр маш хүчтэй дэмжлэг үзүүлж одоо ажиллаж байгаа 20-30 жил сэтгэл зүрхээ зарцуулаад
төрийн үндсэндээ тодорхой бодиттой дэмжлэггүй явж ирсэн эрчимцэн мал аж ахуй эрхлэгчид фермерүүдийн нэлээд хүчтэй сайн нэгдсэн бодлогын дор дэмжих зүйтэй гэж үзэж байгаа. Ер нь бол бодлогын хүрээнд ямар асуудлыг одоо нэн тэргуунд авч үзэх ёстой гэсэн үг үү? За түрүүн яамны газрын дарга гандагдах дарга хэллээ. Ер нь бол эрх зүйн орчин харьцангуй бүрдэж байгаа гэж. За дээр нь нэмэт хэлэх юм бол өнгөрсөн оны сүүлээр эрчимцэн мал аж ахуйн хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөр гэж гарсан. За энэ бүгдийн ард одоо яг тулгамдж байгаа хоёр асуудал байгаа гэж бид харж байгаа. За эдгээр хууль тухайлбал малын генетик нөөцийн тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдлыг хангах тухай хуулиар энэ сүү үйлдвэрлэгч нарын хүрээнд бүртгэлийн маш том нэгдсэн сайн тогтолцоо ажиллах хэрэгтэй гэж. За энэ тогтолцоог бүрдүүлж бид тэр мөр мөшгөх тухай асуудал, эрүүл малаас эрүүл сүү сааж үйлдвэрлэл нийлүүлэх тухай асуудал, тэгээд малын ашиг шимийг дэвшлүүлэх тухай асуудал, энэ бүх юм энэ бүртгэл дээр суйрлах юм. Тэгэхээр энэ бүртгэлийн ажлыг одоо маш аралтай нэгдсэн бодлогын дор эрчимтэй явуулах зүйтэй гэж харж байгаа. За энэ ажлыг бол манай Монголын сүүний нэгдсэн холбоо энэ фермерүүдийг төлөөлсөн төрийн бас байгууллагын хувьд энийг бол хийх санаачлал гаргаад талуудтай уулзаад яриад явж байгаа. Хоёрдугаар тулгамдж байгаа асуудал бол одоо олон жил ярьсны эцэст 2019 оны төсөвдөр бол 1 литр сүүнд ногдох урамшуул олгохоор шийдвэрлсэн байна. Тэгэхээр энэ урамшуул олгох процессыг үйл явцыг маш зөв тавьж шийдвэрлэх нь одоо их тулгамдсан асуудал гэж харж байгаа. За яамны хувьд бол одоо бүртгэлийн тогтолцоог цаашдаа ямар зарчмаар яаж одоо авч явах ёстой гэсэн байр суурьнаа сандж байна? Баярсуу. За тэгэхээр яамны хувьд бол түрүүнд асуулаа энэ эрх зүйн орчин бол ер нь бараг бүрдсэн байгаа. Өнгөрсөн жил эрчимцэн мал аж ахуйн хөгжлийн дэмжих хөтөлбөрөөр баталсан. За бид нар эндээ 7 зорилттой, 54 зорилтоор хэмжээтэй 158 үйлчлэг хэрэгжүүлэхээр ингээд 23 оны хүртэл ийм одоо хөтөлбөр төлөвлөгөөгөө гаргаж байна. За энэ дээр бол хамгийн тулгамдж байгаа асуудал бол одоо энэ одоо эрчимцэн аж ахуй эрхэлж байгаа улсууд бол үнэхээр сүүний аж ахуй эрхлэлд бол хүн ам орноор хол суурин гадрыг эрчимцэн аж ахуйр төсөөлөх аргагүй. Тэгэхээр аль улс оронд бол энэ сүү стратегийн бүтээгдэхүүнээс алдагдaltaй байдаг. Дөрөөс татаас өгдөг. За энэ дээр бол бид нэр одоо энэ жил нэг 4 тэрбум тавигдсан байгаа. Сүүндээ урамшуул олох журмаа бол одоо бид нар боловсруулад журам балгацсан өдрөөс хэрэгжиж эхэлнэ. Бид нар сүүний бол нэг сэрүүний үйлрэлд нэг 7-8 сар олгоё гэсэн ийм бодолтой байгаа. За бүртгэлийн тогтолцооны хувьд бол одоо энэ хот орчмын энэ сүүний өхрийн ийм бүртгэл бол маад одоо удмын сангийн үндэс төв гэж байдаг. Тэрний тэнгисээр дамжаад бүртгэлд орцсон байдаг. Нэг үндсэндээ нэг 14-5 мянган өхөр өдөртөө нэг үнээс хэдэн дэд сүү гарч байгаа хэдэн хувийн тослогтой энэ бол бүгд бол бид нар харж болдог. За нийт бүгдийг хамруулж чадахгүй байгаа. За Монгол улсын хэмжээнд бол нийтдээ нэг 75 мянган сүүний өхөр өнөөдөр байдаг. За энэний маань сүүний гарц бол одоо бас яг гадны улсуудын хэмжээнд хүрдэг үү нэг 2300 унжаар нэг иймэрхүү 2200 орчим байдаг. За бид нар одоо нийслэл орчмын хүн ам олноор төвлөсөн газрыг бол сүүгээр бол нэг 60 гаруй хувийн хангаж байгаа. Үлс нь бол гаднаас импортлж байгаа. За нэг үе бол бид нар шар суу осоос импортлох бол одоо арай өөр бас хуурай суу импортлох анийгаа бол бид нар хийж байгаа. За хөтөлбөр дээр бол бид нар нийтдээ нэг л сүүний асуудал ярьж байгаа болохоор бид нар энэ сүүний өхрийн аж ахуй эрхэлж байгаа иргэн аж ахуйн нэгжүүдээ бол нэлээд бас хөнгөлөлтөд зээлээр дэмжиж өгье. Бас хөрөнгө оруулалт хий, техник хоногт шинжилье. За гаднаас бид нар нэг 5800 өхөр импортлжээд энэ сүүнийхээ хэрэгцээг бүрэн хангах юм байна. Тэгээд цаашаа бас гадагш нь экспортлох ийм хэмжээнд хүрэх юм байна гэхэд бид нар энэ дээр бол тооцоо хийгээ сангийн ямаар хянуулаад ингээд тавьсан байж байгаа. За ингээд өхөр импортлно гэхээр энэ хүмүүс эрчимцэн аж ахуй хэрэгт бол яам импорт гэж боддог. Яам бол энэ дээр импортлохгүй. Яам бол эрх зүйн орчин нээгээд энэ улсууд өөрснөө оруулж ирнэ. Бид нар шалгуур зүйтэй тавиад хүлээж аваад иргэд цаашдаа яаж өгөх үү гэдэг ийм асуулаа шийднэ. Ийм л байна. За Батэрдэн доктор сонсъё. Ер нь одоо сүүний салбар цаашдаа тогтвортой хөгжихийн тулд ямар тодорхой бодлого үйлчлэх ёстой гэж үзэж байна? Яг ер нь бол бизнес эрхлэх шүүхэр нь бол эрх зүйн орчин. Эрх зүйн орчны хувьд бол сая дурддагдсан хууль эрх зүй. За тэгээд ер нь хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа эрх зүйн хүрээнд бол энэ бизнес бол явах боломжтой гэж харж байгаа. Тэгээд одоо юу гэдгийг зөвхөн бид нар яам тамгаас ч гэдэг юм уу юм хүлээгээд байх.
хөгжүүлээд өгчих юм шиг ингэж хүлээх ойлголт нь бол жаахан учир дутагдaltaй. Сум орон нутагт бол олон зүйлийг шийдэх боломж болцоо байж байна л да. Одоо малчид фермерүүд за тэгээд иргэдийн хурлаараа хэлэлцээд сум болгон өөрсдөө үржлийн асуудлаа яаж авч явах юм, ямар үйлдвэр дээр тогтох юм гэх мэтлэн ийм асуудлуудаа шийдэх боломжтой. Тэгээд сүү бол нэг онцлог нь хот суурингийн нөгөө А зоонд нь өөрөөр хэлбэл хамгийн ойрхон тойрогт нь байх ийм одоо салбарын. Яагаад гэхдээ зэрэг сүүний өөрийнх нь нас нь богинох учраас хамгийн ойрхон байх хэрэгтэй. Гэхдээ зэрэг энэ төв суурин газрынхаа ойролцоо байгаа энэ малчид фермерүүд сүүний чиглэлийн хүрийг үржүүлэх. Шинээр одоо нүүж суурьсан одоо Монгол малтай өөр үйлдвэрийн мал амьттай энэ хүмүүс бол одоо зөвхөн тэр сум орон нутагт иргэдийн хурлаараа хэлэлцээд баталчихсан дүрм журмын дагуу ямар үйлдвэр байхын тэрийгээ сонгож үржүүлдэг ийм чиглэл рүү орох нь энэ 1 литр сүү бий болоход 30%-ийг нь нөхцөлдүүлээд байгаа генетикийн асуудлаа, ашиг шимийн асуудлаа шийдвэрлэх боломжтой. За дараагийн асуудал нь бол мэдээж хэрэг цаана 70% нь үлдээд байгаа. Литр сүүний 70%-ийг бий болгоод байгаа зүйл бол орчин. Өөрөөр хэлбэл тэжээлэг арчилгаа маллаа. Гэхдээ зэрэг тэжээл үйлдвэрлэлийн асуудал дээр бид нэр 800 мянган га эргэлтийн талбайтай боловч ганцхан төрлийн шухуул тариалан хийж байна. Энэ нь бол одоо хөрсний үржил шим одоо янз бүрийн юмд за ашиг алдагдлын асуудал. За тэгээд энэ юу гэдгийг нэг 50% нь тарьдаг, 50% нь өөрийн шийдэг ийм асуудал байгаа. Гэтэл малын иддэг бидний идэж чаддгүй хэрнээ мал идээд биднэрт сүү бий болгоод байгаа, мах бий болгоод байгаа энэ олон төрлийн таримлууд сэлгээнд таригдах боломж бололцоо гарч ирнэ. Гэхдээ зэрэг энэ бүхнийг бол энэ тариалангийн тухай хууль, эрчимсэн мал аж ахуйн хөтөлбөр энэ бүх зүйлүүдэд бол хамтарч ажиллаа боломжтой дэмжинэ гэдэг ийм зүйлүүд байгаа. Гэхдээ зэрэг бидний өөрсдийн санаачлаг, хамтын ажиллагаа, түншлэл гэх мэтлийн энэ зүйлүүд дээр их одоо санаачлагтай ажиллах ийм шаардлага байгаад байгаа. За дараагийн асуудал нь бол бид нэр төрөлжиж хөгжих ёстой. Өөрөөр хэлбэл ферм бол одоо юу гэдгийг маш олон талын үйл ажиллагааны эцсийн үр дүн бол сүү гарч ирж байна. Тэгтэл тэрэнд маш олон мэргэжлийн маш олон асуудлуудыг хариуцсан одоо асуудлууд байдаг учраас тэр болгонлоо зүтгэн тэр болгоныг өөртөө хийнэ гэх юм бол цаг зав нар одоо юу гэдгийг өөр юу гэдгийг чадварын асуудал суурилгацсан хүчин чадал өөр бусад асуудлын хувьд бэрхшээлтэй. Гэхдээ зэрэг одоо юу гэдгийг барууны орнуудын хөгжсөн одоо жишээ бол сервис үйлчилгээнүүд маш их хүчтэй одоо хөгжсөн. Өөрөөр хэлбэл тэр литр сүүнээс олж байгаа орлогынхоо тодорхой хувийг хүмүүст одоо миний чадахгүй байгаа асуудлыг шийдэдэг өгөөч тий. Надад тийм хэмжээний тижэл хэрэгтэй. Тэрийг тариад өгөөч. Баталгаатай одоо ингээд юу яа маламжлын үйлчилгээ, нөгөө хөгжлийн чиглэлийн үйлчилгээ, зохиомлын хэлтүүлэг, өөр бусад сервис үйлчилгээнүүд юу байгаа юм? Тэрэндээ тодорхой хэмжээгээр төлбөрөө төлөөд асуудлаа маш одоо хөнгөнөөр шийддэг, өөрсөндөө цагтай, завтай, бүтээмж өндөртэйгээр ажиллах, ашигтай ажиллах юм боломж нөхцөл бүрддэг байгаа юм л да. Өөрөөр хэлбэл бид нэр одоо юу гэдэг юм маллаж амьдрна гэдэг бол нар сар одоо юу гэдэг хоёр нарны хооронд борив бокс ихгүй ажиллах биш. Амьдралын чанарыг бас сайжруулах асуудал дээр, орлогоо нэмэгдүүлэх асуудал дээр, бүтээмжтэй байх асуудал дээр бид нэр мэдлэгт суурилсан энэ чиглэл рүү явах, хөгжих зайлшгүй шаардлагатай байна. За малчид фермерүүд болон за салбарын одоо мэрэгжлийн холбооны бас зарим төлөөлөл оролцож байгаа. За та бүхний хувьд ер нь одоо энэ сүүний чиглэлийн аж ахуйн нэгжүүд, фермерүүд тогтвортой хөгжих, сүүний салбарыг цаашид бодлогын хувьд тогтвортой авч явах бодит боломж бүрдэж байна гэж үзэж байна уу? Аль эсвэл бодлогын хувьд эргэж авч үзэх тодорхой дэмжлэгийн шинэ механизмуудыг бий болгох шаардлага байна уу? За нэрээ хэлээд та бүхний байр суурийг сонсгоё. За энд микрофон нэлтээ. За өнөөдрийн сайхан хэлэлцүүлэгт одоо малчид премьер эрхлэгчд маань оролцож байна. Би сонгоо хархан дүргийн 21-р хорооны иргэдийн нийтийн хурлын дарга Чулуунбат гэж юм байна. За манайх бол 1977 оноос хойш барьцааны сангийн аж ахуй үүсгэн байгуулагдсанаас хойш иргэд малчид маань Улаанбаатар хотыг сүүн бүтээгдэхүүнээр хангаж ирсэн байгаа. За тийм учраас энэ дээр нэг асуудлыг
бас голчилж хэлмээр санагдаж байна. Сүүлийн 18 оноос эхлээд Улаанбаатар хотоос Малта ирдэг манай одоо 3 цэг дээр байршуулж 18 оны 5 сарын 1-ээс 6 сар 7 сар дамж 117 өрх суршиж амьдарч байна. За энэ дээр гол асуудал юу гэхдээ зэрэг иргэдийн маань бас нэг хүлээж байдаг асуудал бол энэ сүүний асуудал. Сүүний үнний асуудал бүр тэр дундаа. Сүүний үн бол өвлийн цагт нэг 1200 хавцаа, зуны цагт бол одоо молбол эрхтэй үйлдвэрийн газрууд маань 600 хүртэл одоо үнийг барьдаг. Тийм учраас энэ үнийн асуудал дээр нэлээдгүй төр бодлогоор хангах энэ чиглэлийн ажлуудыг хийх нь зүйтэй байхаа гэж нэгдүгээр бодож байна. За хоёрдугаар Монголын сүүний нэгдсэн холбоо бол бас малчтын премьер эрхлэгчдийн төлөө нэлээдгүй ажлыг хийж явдаг. Яагаад гэвэл манай 21-р хорон дээр нэлээдгүй бас ажлуудыг зохион байгуулж бид нэр хамтарч нийслэлийн мал аж ахуй газар яамтайгаа хамтарч нэлээдгүй хэлэлцүүлэг ажлуудыг зохион байгуулдаг. Энэ дээр бол ерөөсөө гол юм сүүний үнийн асуудал гарч ирдэг. Тийм учраас энэ сүүний үнийн асуудлыг бодлогоор барьж яа дэмжих ёстой юм зааш нь ямар хөтөлбөрт хандах ёстой юм хөтөлбөрүүдэд иргэдэг хамруулах ёстой гэсэн асуудлуудыг цааш нь тавих нь зөв бахаа л гэж дотроо бодож сууж байна. Тийм. Эндээс нэлийн гайгүй шийдлүүд гарах болов уу гэж бодож байна. За одоо би засаг дарахтаа өгөөд. За Сангаархан дүүргийн 21-р хороо бол Улаанбаатар хотын хамгийн ойрхон одоо хороо малгүй. За манай дээр 15,000 гаруй өхөр толгой өхөр байна. За ер нь сүүний чиглэлийг барих бодлого, төрийн бодлого, малчин фермерүүдийн бодлогыг нэгдсэн зангидах цааш чиглэлийн одоо нэг чиглэл рүү хандуулахад нэлээд жаахан дутагдaltaй уялдаанууд дутагдaltaй юм уу гэж надад харагддаг. Тэгэхээр нэгдүгээрт юу байх ёстой вэ гэхээр одоо энэ генетикийн хууль, бусад хуулиудыг одоо сурчлах, за энэ фермерүүдэд ойлгуулах, за малын бүтцийг сайжруулах, за эрчимчин мал аж ахуй гэдэг утгаас нь ярихаар одоо тэжээлийн чанараас өсвөлээд малын одоо чанарыг сайжруулах энэ чиглэл рүү нөлөө төлөвлөгөө ажиллах. Энэ дээр нь бол одоо төрийн бодлогыг сүүний одоо үнийн асуудал дээр нэлээд бодлого баримаар юм уу гэж ингэж бодогдгийг. За өнөөдөр ажиллаж байгаа манай фермерийн эрхлэгчид бол ерөнхийдөө бол алдагтай тал руугаа. Ягаад тэгэхээр бэлчээр нь одоо сэлэнг орхон туул гентигээс одоо өсөө татдаг. За тэжээл бол нэлээд одоо ховор дуу үн өндөртэй учраас сүүний үн багтай. Энэ хоёрын одоо зөрүүгээр бол фермерүүд маань нэлээд одоо алдагдал хүрэх хэмжээний ажилдаг. За өвлийн цагтаа бол үүний өөрчлөлт гаргахын тулд ямар хөшөөрөг механизм хэрэгтэй гэсэн үг? За нэгдүгээрт малын үйлдвэр ухсааг манай фермерүүд сайжруулах хэрэгтэй. Тэн дээр нь дүршгэлсэн одоо урамшуул хэрэгтэй. Тэгжээж одоо малын сүүн сайн болно. Бэлчээрийнх нь нэмжмэтийг сайжруулж өгөх хэрэгтэй. Тариалалтын талбайнууд одоо эрчимчин аж ахуйнууд одоо тэжээлийн тариалалтын талбай одоо ойрхон одоо хажууд нь одоо ногоон тэжээл тарих одоо бусад одоо сайн хүч тэжээлүүд тарих тийм одоо өөрийн эзэмшлийн тийм талбайнууд байж энэ фермер бол заашд одоо бас алдагдлаас баг гарах, сүүний гарцсан нэмэгдэх, сүүний одоо чанар нь сайжрах, малын одоо бүтэцг нь сайжрах ийм одоо чиглэлийн юмнууд нь хийгднэ гэж би бол ойлгодог. За нийслэлийн хүнсэд аж ахуйн газрын төлөөллийн байр суурийг сонсъё. Ер нь нийслэлийн бүс нутгийн хэмжээнд хичнээн аж ахуй фермерүүд ажиллаж байна. Цаашдаа сүүний салбар бас нийслэлийг түшилсэн бүсүүдэд хөгжих боломж байна. За Улаанбаатар хот орчинд бол ерөнхийдөө манай газрын бас одоо авсан судалгаагаар бол нэг 350 орчим фермер байна гэсэн судалгаа хийсэн байдаг. Тэгээд энэ дээрээ тооцоолж үзээд бид бол эрүүл мэндийн яамны сайдын зөвлөмж өгдөг. Энэ дээр бол шингэн сүүний одоо нэг хүний өдрийн хэрэглээ бол 150 г гэсэн ийм тооцоо судалгаа байдаг. Тэгээд энэ тооцоо судалгаагаар ингээд бодоод үзэхэд бол ямар ч Улаанбаатар хотын одоо нийт шингэн сүүний хэрэглээний нэг 30 орчим хувийг нийт орчмын фермерүүд хангадаг юм байна гэсэн тооцоо судалгаа гарсан.
Тэгээд нийслэлийн одоо бас барьж байгаа бодлогын хувьд бол одоо нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа 14 оны 119 дугаар тогтоолоор эрчимцэн мал аж ахуйн бүс нутгаа тогтоож авсан байж байгаа. Энэ одоо ямар ач холбогдолтой гэхээр эхний одоо газар бүс нутгаа хамгаалж авах гэдэг бол одоо малчт фермерүүдийн хамгийн чухал асуудал байдаг. Дээрээс нь сая тэр 21 дугаар хорооны засаг дарга хүмүүсээр дарга хэлж байна. Тэр тэжээлийн ургамал тариалах газрын асуудал одоо манай малчтын хамгийн тулгамдсан асуудал байдаг. Энийг бол одоо сүүлийн 2 жилд бол манай сонгон хайрхан дүүрэг, баян зүрх одоо босод одоо мал аж ахуй эрхлэж зөвшөөрсөн дүүргүүдээр бол бас газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгаад ашиглалтын гэрээгээр малчтаа бас одоо хамтраад ингээ ашиглаа явж байгаа. Энэ бол бас тодорхой хэмжээний өргөн хөөж өгсөн асуудал байж байгаа. Дээрээс нь малын чанар сайжруулах асуудал дээр бол одоо аж ахуй их сургууль, төрийн бус байгууллагууд, олон улсын байгууллагуудтай хамтраад бас одоо малчт фермерүүдэд сургалтуудад тодорхой хугацаагаар бас заасан одоо сургалтууд нь хамруулсан бас одоо бас малчтын одоо мал сүрхтэй хандах, малын чанараа сайжруулах хандлагад бол нэлээд өөрчлөлт орсон гэж бодож байна. Дээрээс тэр сүүний үнийн асуудал ярьж байна. Энийг бол бас одоо хэрэглэгчдээс бас шалтгаалж асуудал байж байгаа. Энэ юу гэж нэг бол одоо юу гэдэг яг шингэн сүү хэрэглэх ямар ач холбогдолтой юм бэ гэдэг асуудлыг одоо сургууль, цэцэрлэг тэр тусмаа өсвөр насны хүүхдүүдэд одоо энэ сүүний ач холбогдлын талаар бас одоо нэвэл мэдээллийн байгууллагууд нэлээд бас төлхөө анхааруул яг хэрэглэгчдийн тоо ихсэх тусам одоо манай сүү үйлдвэрлэл одоо бэлтгэн нийлүүлэгчдийн одоо бизнес тодорхой ахиц гарах болов гэж боддог. Яамны төлөөллийн байр суурийг сонсоо. Ер нь одоо сүүний үнийн асуудал хөндөгдөж байна. Цаашдаа үнийг өсгөх, доктортой байх гэдэг юм уу, хэрэглээг нэмэгдүүлэхтэй холбоотой ямар тодорхой одоо хөшүүргүүдийг бодлогын хувьд хэрэгжүүлэх ёстой гэж үзэж байна. За ер нь хүнсний тухай хуулинд бол одоо үйлдвэр цээх тушаас сүүнд урамшуул олгож болно гэж туссан байдаг хуулиараа. Гэхдээ энэ 2019 оны улсын төсөвт энэ 4 тэрбум төгрөг туссан байгаа. Энэ болохоор сүүний салбарынд бас маш их дэмжлэг үзүүлэх бас урам өгсөн ийм ажил болж байгаа л гэж харж байгаа. Тэгэхдээ 4 тэрбум төгрөг гэдэг чинь яг тодорхой хэмжээгээр одоо бид бүхэн яг судалгаа тооцоог нэгээд журмыг босруулж байгаа ямар хөө байдлаар өгөх үү гэж. 4 тэрбум төгрөг гэдэг бол бид бүхэн нэг 10 сая литр сүг нэг 400 төгрөгөөр өгөх тийм өртөг байдаг. Чааш энэ урамшуулаар олгох энэ хөрөнгийг дараагийн жилийн төсвүүдэд нэмэгдүүлэх шаардлагатай болов гэж харж байгаа. Тэр чинь үснээс энэ сүүний сэвгээ нийлүүлж байгаа фермерүүд нь үйлдвэр тушаан цаашлаа ч гэсэн сүүнийг хэрэглээ нэмэгдэх тэр боломжтой болов гэж байгаа. Тэр учраас бид бүхэн одоо энэ журмыг бас олон талын хэлэлцүүлэх судалгаануудыг хийж байна. Тэгэхдээ энэ юг журмаараа бид бүхэн ямар хөө байдлаар өгөх вэ гэдэг бас ярьж байгаа. Өвлийн үйлрэлд өгөх үү? Одоо яг зуны одоо жилийн 12 сардаа бол өгөх боломжгүй. Энэ хөрөнгө мөнгөч улсын төсөвд байхгүй байх. Тийм учраас бид бүхэн өвлийн үйлрэлдээ өгөх боломж нь байна гэдэг. Тэгэхдээ ямар хэдэн төрлийн малдаа 5 төрлийн малдаа өгөх үү? Зөвхөн үнэндээ өгөх үү гэдэг. Энэ тооцоо судалгааг нээж байгаа. Энэ сүүний нэгдсэн холбоотойгоо бид бүхэн байнга ярьж байгаа хэлж байгаа. Одоо энэ талаараа бас олон талын орцоосон хилцүүлэг хийгээд энэ журмаа баталжвал энэ улсын төсөвт туссан энэ урамшуул өгөх ажил нь хийгдээд явж байна. Урамшууллын бодлого ер нь одоо малчид фермерүүд гэдэг юм уу анхан шатны үйлдвэрлэгч тал руугаа илүү чиглэх үү? Аль эсвэл бас боловсруулах үйлдвэрүүд ч гэдэг юм уу бусад хамааруулж өгөхий одоо төлөөллүүд рүү бодлого чиглэх үү? Ер нь бол энэ хуулиараа болохоор үйлдвэр цэхэд тушаасан малчинд олгоно гэсэн байгаад байгаа хуулиараа. Тийм ч учраас бид нар аль болохоор бид бүхэн эрчимцэн мал аж ахуй хөгжүүлж байгаа энэ Улаанбаатар хот орчмынхаа фермерүүд өгөх болов гэдгээр бас тооцоол хийж байгаа. Цаашлаад бас орон нутагт бас малчтынхаа бас цэхүүд өгж байгаа сүүгээ явах гэдэг тооцоолуудыг харж байгаа. Тэн дээрээс харж иж одоогийн 19 онд туссан төсөв бол 4 тэрбум төгрөг туссан болохоор энэ бол тодорхой хэмжээгээр энэ манай Монгол улсын хэмжээнд нийлүүлж байгаа сүүний бага хэмжээтэй төсөв байгаа даа. Цаашлаад бид бүхэн энийг нэмэгдүүлэх тал дээр яам засгийн газартай уламжлаад ажиллана. За мэргэжлийн холбооны төлөөллүүдийн сонсъё. Тухайлбал энэ урамшууллын систем цаашдаа сүүний салбарыг доктортой хөгжүүлэх бодит хөшүүрэг зөв бодлого болж чадах уу? За энэ дээр би жоохон өргөөрөөр ярих гэж бодож байна. Тэгэхээр энэ салбарыг хөгжүүлэхэд төр болоод төрийн бус байгууллага хувийн эвслүүд энэ ажлын уялдааг бас нэлээд хангах хэрэгтэй. Тэгснээрээ бол энэ үр дүн нэлээд сайн гарч ирэх
ийм боломжтой. Тэгэхээр энэ дээр юу хэлэх гээд байна вэ гэхээр төрийн байгууллага зарим төрийнхээ бодлогын чиг үүргийг төрийн бус байгууллагуудад өгж тэрийг дэмжиж уялдааг нь хангаж ажиллахлаар үр дүн төрнө гэсэн ийм чиг үүрэг заагдсан байдаг. Тэгэхээр энэ чиг үүргээ бас нэлээд төлхөө бариад ингээ явах юм бол төрийн болоод төрийн бус байгууллагууд энэ үйл ажиллагааг хийхэд боломжтой. Манай энэ эрчимцэн аж ахуйг хөгжүүлэх боломж байна гэж харж байна. За хоёрдугаарт нь энэ эрчимцэн аж ахуйн ер нь нийт зардлын нэг 70-аас 60-70% нь тэжээлийн зардал гардаг. Тэгэхээр энийг үйлдвэрлэхэд бас мөн тариаланчтай бид нар хамтарч ажиллах хэрэгтэй. Тариаланжуулаад бусад аж ахуй нэгжүүд. Тэгэхээр энэ дээр юу хэлэх гээд байна вэ гэхээр манай одоо тариалангийн салбарын тариаланчид бол гол нь тариалан тарихдаа хоёрхан үйлдэл хийж байгаа. Нэг нь хар уранш, нэг нь будаа гэсэн. Тэгэхээр энэ олон жил ингээ будаа тариад байх юм бол тэр хөрс өөрөө ядууралд орох юм. Тийм учраас энэ дээр малын тэжээл, буурцх дурмал тарих юм бол энэ агаарт байгаа азотыг хөрсөнд шингээж өгснөөр тэр хөрс азотоор баялаг дараагийн өөр урмал ургуулахад сайжруулах ийм боломжтой буурцх дурмлууд байгаа. Тэгэхээр энэ буурцх дурмлыг тарих юм бол малчид үнэтэй, уурэг ихтэй, шим сайтай ийм тэжээлэр хангаж өгөх юм. Тэгэхээр нэгдүгээрт ургамлын сэлгээ орж ирж байгаа талбай тийм ээ. Тэгэх юм бол хар ураншинд одоо зарцуулсан тэр хөрөнгө буцаад улаан буудааны өөрийн өртөгт шууд нөлөөлж байгаа. Хэрвээ сэлгээ ороод ирэхлээр тухайн жил тэжээлийн ургамал тарих юм бол тэр ургамлаа малчтад зархлаар тэр тариаланч бас орлоготой болж байгаа. Тэглээрээ зэрэг улаан буудааны өөрийн өртөг буурах бас боломж байна тийм ээ. Хоёрдугаарт нь малчтад хямд одоо тэр тэжээлийг өгөх юм бол бас сүүний өөрийн өртөг буурах энэ боломжийг нээж өгч байгаа. Тэгэхээр энэ хамтын ажиллагаануудыг хийх. За хоёрдугаарт нь энэ урамшууллыг өгдөг ач холбогдол юу вэ гэхээр төр их өндөр үнэлэлтэд яг зөв чиглэл рүү энэ урамшууллыг өгөх юм бол богино хугацаанд энэ салбарын тодорхой одоо манай эрчимцэн аж ахуй гэдэг юм уу энэ салбар хөгжих боломжтой юм. Тэгэлэр энэ бодлогоороо сая өнгөрсөн 4 тэрбум төгрөг тавьсан. Тэгэхээр энэ хуулиндаа бол хүнсний тухай хуулиндаа бол мал аж ахуйн бүртгэл гарал үүсэл нь тодорхой эрүүл малдаас гарсан сүг боловсруулах үйлдвэр тушаасан стандартын шаардлага хангасан сүг тушаасан нөхцөд олгоно гэд байгаа юм. Тэгэхээр энийг өөр тийш нь гуйлах биш, ерөөсөө яг энд оролцож байгаа малчид фермерүүдэд л энэ урамшууллыг өгөх юм бол тэгээ өшөө цааш нь энэ ажлын уялдаануудыг гаргаад өгөх юм бол энэ салбар богино хугацаанд бас хөгжих боломж байна л гэж манай холбооны охин бол хардаг. За баярлалаа. За парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлэг үргэлжилж байна. За үзэгч та бүхэнд одоо бас солигдох бичлэгийг үзүүлье. За сүүний салбарт бусад улс орнууд ямар бодлогын зохицуултууд хийдэг, за ялангуяа урамшууллын ямар одоо хөшөөрөг механизм үйлчилж байна гэдэг талаар одоо бас солигдох мэргэжлийн байгууллага эрдэмтэд судлаачдын гаргасан дүгнэлт байгаа. За энэ талаарх мэдээллийг үзэгч та бүхэнд хүргэе. За дараа нь хэлэлцүүлэг студид үргэлжлэх болно. Зарим эрдэмтэн мэргэжлийн холбоотын гаргасан судалгаанаас үзвэл дөрвөн улирал бүхэн ихэнх улс орныхан төрөөс сүүний салбарынхандаа олон талын дэмжлэг үзүүлдэг байна. Тухайн дэмжлэг нь татвар, зээлийн хөнгөлөлт, төсвийн татаас, урамшуулал зэрэг хөрөнгө оруулалтын болон хөрөнгө оруулалтын бус олон хэлбэртэй байдаг. Америкийн нэгдсэн улс 2015 онд сүүний салбарын урамшуулалд 22 тэрбум Америк доллар зарцуулсан байна. Сүүний фермерүүдийнх нь борлуулалтын орлогын 70% төсвийн татаас эзлэж байгаа юм. Европын холбооны хувьд хөдөө аж ахуйн нэг фермд жилд дунджаар 14 мянган еврогийн татаас олгож байна. Харин Герман улс сүүний урамшууллын зориулалтаар 1 литр тутамд 80 орчим төгрөг, Франц улс 120 гаруй төгрөгийн шууд төлбөрийг хийдэг байна. Мөн Энэтхэг улсын Низамабад мужи сүүний урамшууллаар 1 литр тутамд 147 төгрөг төлж байгаа юм.
Европын комиссийн сүүний зөвлөлийн мэдээлэлээс үзвэл зарим улс оронд сүүний дотоодын зах зээлийн үнэ нь олон улсын үнээс өндөр түвшинд байна. Тухайлбал Оросын холбооны улсад 26, Бүгд найрамдах Хятад ард улсад 41, Америкийн нэгдсэн улсад 25, Японд 126, Бүгд найрамдах Солонгос улсад 135%-аар илүү үнэтэй байна. Энэ бол тухайн улс орнуудад сүүний дотоодын зах зээлийн хамгаалалт нь сайн, төрөөс үзүүлэх дэмжлэг өндөр түвшинд байна гэсэн үг юм аа. За парламентын хэлэлцүүлгийн нэвтрүүлэг студид үргэлжилж байна. Одоо оролцогчдын байр суурийг үзэгч та бүхэнд үргэлжлүүлэн хүргэе. За Батэрдэн доктороос тодруулъя. Ер нь одоо энэ сүүний салбарт цаашдаа бодлогын томоохон дэмжлэг үзүүлэхийн тулд урамшууллын механизмыг ашиглах нь аль хэрэг оновчтой гэж үзэж байна. Аль эсвэл одоо хөрөнгө оруулалтын дэмжлэгийн бусад хөшүүргийг илүү ашиглах ёстой юу? Яг ер нь гадны орнуудын жишээ сая нэлээд олон орнуудын талаар яригдж байна. Тэгээ Японд жишээлхэд литр сүүнд 10 йен энэ сүү үйлдвэрлэгч нартай олгодог. Өөрөөр хэлбэл фермерүүдтэй. Энэ нь маш их үр дүнтэй байна гэж одоо хэдийгээр одоо Японыг бид нар ер нь үйлдвэрцэн орон мал аж ахуй ер нь марг байхгүй л гэдэг. Манайхаас олон хүртэй. Манайхаас асар хэмжээний сүү сааж, илүү сүү сааж. Ингэхдээ зэрэг энэ бол их үр дүнтэй юм байна. За Европын холбооны орнууд бол их эртнээс энэ хөтөлбөрийг хэрэгжүүлсэн үр дүнтэй байна. За тэгээд сүүлийн үеийн олон шинжлэх ухааны судалгаанууд их одоо юу гэдгийг нарийн судалгаанууд хийсний үр дүнд бол сүү ер нь их чухал хэрэгцээтэй байна. Өндөрлөгтөнд ер нь сүү бол асар их чухал ажил бүтэлтэй байна гэх. Ингээ Азийн орнууд сүү уудгүй байсан шувуу ард түмэн сүүнд орж эхэлж байна. Тэгсэн сүүлийн үед одоо Африкийн одоо асар их сүүнд орж байна. Тэгээд Кент жишээлх юм бол 10 жилийн 3 сургууль дээр охтын сургуулиуд дээр сүү хэрэгэлдэггүй үдийн цайтай цайгүй гэдгээр нь ялгаад ингээ яхад бол тэр охтын одоо өсвөр насны хүүхдүүдийн өсөлт төгсөлт эрүүл мэндийн үзүүлэлтээр ерөнхий үзүүлэлтээр сүү хэрэгэлдэг үдийн цайтай айлууд нь хамаагүй илүү үзүүлэлттэй гарлаа энэ төр гээд гэх мэтлэнгээр ингээ дэлхийн нийт бол сүүнд илүү их орж байна. Илүү их ачаал бүглэгдэж байна. Ингэхдээ зэрэг бид нэр одоо эртнээсээ чиргэлж ирсэн цаашдаач тэр эрүүл ард түмэн байж бид нар илүү их потенциалтай бүтээмжтэй ажиллана. Эрүүл мэндийн зардал буурна макро утгаараа. Гэх мэтлийн ийм асуудал байгаа учраас энэ бол төрийн анхаарал байх ийм сэдв бүтээгдэхүүн. Тийм ч учраас хүнсний тухай хуулинд стратегийн хүнс гэж оруулсан. Стратегийн хүнс гэж оруулж байгаа учраас төр тодорхой хэмжээний анхаарах энэ асуудал бол туйлаас зөв. Гэхдээ сая бол их том тоонууд харагдахтай зэрэг манай одоо малчид фермерүүд одоо их том санхүүгийн дэмжлэг авах нэ гэдэг ийм ойлголт, буруу ойлголт төрөхэй гэж бас болгоомжилж байна. Энэ бол бүтээмжээс шалтгаална. Литр сүүнд олгоно. Тэрнээс биш одоо юу гэдгийг үнэний тоонд юм уу фермийн одоо байгаа фермд бүхэлдэхэд одоо өгдөг ийм асуудал бол байхгүй. Тийм болохтой зэрэг бүтээмжээ нэмэгдүүлэх ёстой. Зардлаа бууруулах ёстой. Сүүний үн өснө гэдэг бол бас нэлээд яригтэй асуудал. Юу гэвэл энэ бол тэтэргүй зах зээлийн ханжаамаар үн тогтно. Дараагийн асуудал бол дэлхийн зах зээлийн сая энэ International Dairy Federation гэдэг сүүний одоо олон улсын холбооны тайлан гарсан байна л да. Тэгээд дэлхийн улс орнуудын сүү үйлдвэрлэл тэгээ сүүний үн ханшийн талаар ингээ мэдээлэл гаргахад харж байхад хамгийн үнэтэй сүү хэрэгжилж байгаа газар бол Хятад орн байна. Ферм дээрээсээ өөрөлдөл түүхий боловсруулаагүй сүү 5 оны үнэтэй байна. Гэтэл Европын орнууд, Хойд Америк, за тэгээ хамгийн хямдхан нь Шинэ Зеланд байна. 1 литр сүүнийг 400-500 орчим төгрөгийн үнэтэй байна. Гэтэл сая бол одоо манай дээр 1200-1500 хүрдэг гэдэг бол бид нар бол бас боломжийн үн байна. Тэгвэл зэрэг ер нь цаашдаа сүү үнийг нь өндөрсгөх биш тэжээлийн хангамжийн асуудал, нэр төрлийн асуудал, тэгээд одоо юу гэдгийг тээвэр логистикийн асуудлаа шийдэж, хэмнэлт гаргаж, масс үйлдвэрлэлийг явуулж чадчих. Тэгээд одоо ашиг шимийн байдал, эрүүл мэндийн асуудал энэ зүйлүүд дээр хамтран ажиллаж иж бид нар өртгөө бууруулна, ашиг нэмэгдэнэ. Тэрнээс бол үнийг хязгааргүй өсгөх юм бол хэрэглэгч нар энийг бол одоо бас юу гэдгийг хүлээж авахд бас бэрхшээлтэй.
хэрэглээ буурах ийм зарлагдах асуудал байгаа учраас одоо юу гэдэг үдийн 10 жилийн хүүхдүүдийн үдийн цай хөтөлбөрт сүү оруулна. Сүүг одоо юу гэдэг 2000 төгрөгөөр яана гэдэг ингэх юм бол энэ төсвийн байгууллагад хүндрэл учирна. Хэрэглээ бол одоо юу гэдэг өсөх боломж байхгүй ийм хэмжээнд хүрэх болов гэж. Гэх мэтлэнгээр ер нь бол зах зээлийн зарчмаа баримтлах, бүтээмжээ нэмэгдүүлэх, өртгөө бууруулах чиглэл рүү анхаарахын чухлаа. За малчит фермерүүд орон нутгийнхны төлөөллийн байр суурийг сонсъё. Тухайлбал энэ одоо урамшууллыг ямар зарчмаар яаж олох шаардлагатай одоо аль чиглэлд илүү одоо бодлого чиглэх ёстой гэж үзэж байна. Би 21 дэх орны нарийн чиглэлийн фермерийн эзэн Батбаяр гэдэг хүн байна. Би нэг 2-3 хэлье. Манай юунд бол одоо бид нар одоо хамгийн хүнд тулгамдж байгаа асуудал бол энэ сүүний үн байгаа юм. Одоо манай хөдөө аж ахуй яам, манай нийслэлийн хөдөө аж ахуйн газар мадраас одоо улсууд эднэрдээ сонсгоо. Манай сүүний үн маш бага учраас бидний амьдрал бол ерөөсөө доошлохоос дээшлж ойр 2-3 жил дээшлэхгүй байна. Яагаад тэгж юм гэхээр сүүний үн ч одоо бүр өдрөх тусам доошлж байна. Бидний хэрэгжилж байгаа мал өгч байгаа тэжээл өвс нь өдрөх тусам нэмэгдэж байна. Бензин тосноос өсвөл бүгд. Тэгээд бид нар чинь өвсийг бол одоо сая манай энэ хорон засаг дарга хэллээ. Сэлэнг дархан нодон бүр дорнод мордоос бид нар өвсөнд татаж авчихсан. Тэжээлийг бол одоо энэ үйлдвэрлэлээс авчлаа. Тэгтээ үйлдвэрийн үн өндөр. Өвөлд нь бол 13-4 мянга, зунд нь бол одоо 11 мянга тал байж тээ. Тэгээд бодоод үзэх бид нар одоо энэ зарлага нь одоо бид нарын 1 литр сүүний үн 1 литр усны үнээс цэвэр усны үнээс дор байгаа шүү дээ. 1100 төгрөгийн ус одоо бараг Монгол байхгүй байна. Сая энэ гадаадын улсуудын тэр сүүний үнийг харахад ямар гарч иж байгаа юм. Энэ тал дээр харьцуулах хэцүү. Тийм учраас одоо манд одоо сүүний урамшууллыг үйл батлаад бид нарт сайхан санагдаад сайхан дуулаад манай сүүний холбооныхон хөөцөж үнэхээр батуу бид нарт урамтай сайхан мэдээ хүргэсэн. Одоо тэгсэл нөгөө 1 сард 19 он гараад 1 сард олгоно гэсэн сүүний урамшуул одоо бүрт байхгүй. Одоо 5 сард гарлаа одоо байхгүй ч юм уу. Энийг одоо бид нарт олгоод яах юм бол бид нар бас нэг удаа нэг амин тарих хийх чадвартай болох гэдэг байгаа. Энэ дээр шинэ тэжээл үсээ нэг бас нэг базаагаад авчих. Цог хэмжээний өөр ширнөөс энэ банкныхаа өрнөөс бас нэг салах. Ийм арга боломж бид нар оногдох ийм боломж байгаа юм. Тэгээд тэн дээр одоо би яг хөө итгэврийн хүн би гөгшөндөө хоёулахна хэдэн өхөртэй амьдардаг фермерийн үйлдвэр суугаагээд Улаанбаатарыг хангадаг нэртэй ингэ байж. Энэ залуу малчид энэ залуу фермерийг ашиглаж байгаа улсууд одоо маш сэтгэл санаагаар урвж унж байна. Зарим нь одоо энэ хүүх шуугтаа бодоод өсө хот руу орж нэг гүрүшгцэн хийхгүй бол амьдрахгүй байна. Малтаа ерөөсөө амьдрашгүй ингэ урам нограад ерөөсөө бүгд гудаж штеп. Тийм учраас одоо энэ залуучуудыг хүртэл одоо энэ урамшууллыг хэдэн төгрөг өгөөд энэ засаг төрийн хөдөө аж ахуй яам нэг энэ дээр бодлого гаргаад нийслэл хөдөө аж ахуйн газар хоёрын бодлого гаргаад бүр нийлж байгаа энэ залуу фермерүүдийг нэг удаа нэг дэмжээд энэ урамшууллыг өгчих юм бол энэ улсууч урамшаад энэ дээр яагаад энэ фермерийн чинь цаашдын өсөлт хөгжил энэ юу н үр шим нь хамаагүй дээшлэхээр ийм болоод байна. Одоо бид нарт одоо яаж ийм ихтер энэ урамшууллын юугаар чинь сургаар одоо сүүний үйлдвэр үнэ юусан бөөр бид нар дор унгаж шүү дээ. Тэгээд доошлвол одоо ингээд 600 орно. Тэгээд ийм юунд ч одоо бид нар амьдрахад үнэхээр хүнд болоод байна. Тэгэхээр энэ урамшууллын юуг одоо өгөх юм бол эртхэн өгөөд бид нарт бас нэг амин тарих хиймээр нь өгөхгүй юм бол одоо энийг бас нэг хоёрын хооронд ингэж нэг өгөх юм шиг өгөхгүй юм шиг энэ амтныг ингэж нэг яаж гам болмоор байна. Нэг ийм юм хэлээ. Өөр юмгүй. За энэ хэлэлцүүд оролцож байгаа бүх улсууд. За энд ярих чинь. За 21 дэх оны иргэн нацад орж гэж байна. За тэгээ нийслэлийн яамны төлөөлөгчд байгаа дээр энэ хэлэлцүүлэлт оролцож байгаа дээр ерөөсөө Улаанбаатар хотын иргэдийг сүүн бүтээгдэхүүнээр хангахад 21 дэх орчны сангийн аж ахуй олон жилийн одоо хангаж ирсэн. Энэ дээр өсөө нийслэл яам бүр тодорхой бодлого явуулаад энэ 21 дэх оны бүс нутгийг эрчимсэн аж ахуйн бүс нутаг зарлагдсан. Энэ утганд нь хүртэл нь одоо энд нэг тийм үнэхээр нэг 10-аас дээш гардаг, 15-аас дээш гардаг цэвэр үйлдвэрийн хүрийн цөм сүргийн ийм бүс нутаг болгож өгөөч гэж би хүсэж байгаа. Яагаад тэгэхээр манай энд бол ажилчт нь байна. Үр удмаараа дамжсан, аав ээжээсээ дамжсан одоо бүр ингээд ажилчт нь байгаад байдаг. Одоо бид нар бол ерөөсөө төрөөс дэмжлэг аваагүй ганц байгаа бол сүүн бүтээгдэхүүн үйлдвэрдэг бид нар байгаад байдаг. Энэ дээр бүр тусгаал нэг онцгойлон арга хэмжээ авч өгөөч гэж би ингэж хүсмээр байна. Dan сүүний урамшууллын 4 тэрбум төгрөг гэж ярьж байна. Энэ бол одоо яг биднэрт одоо зөв утгаараа үнэхээр гүшүүрэг болох утгаараа ингэж ирээсэй гэж хүсэж байна.
За ямар нийтлэлийг сонсъё. Одоо энэ урамшууллын зарчмыг хамгийн гол нь цаашдаа ямар хүрээнд илүү тодорхойлох ёстой гэж үзэж байгаа гол шалгуур нөхцөл үзүүлэлтийг одоо юуг харгалзаж иж урамшууллыг нөхсөв. За би ярьчих. Тэгэхээр юу вэ л да. Энэ сүүний үнийн талаар ярьж байна л да. Үнэхээр гадны орнууд бол татаас өгдөг, янз бүрийн хэлбэрээр тэжээлээр дамжуулаад янаг тохиромжоор нь татаас сүүнд нөгдөг. За манайд бол энэ сүүний холбоо одоо амар зөнгөл тогтворын газар мэдж байгаа. Бид нар 12 оноос эхлээд энэ сүүнд урамшуул өгье гэдэг асуудлыг тоо цагаар засгийн газраар болоод көөттэд явсан. За энэ дээр бол олон удаа бид засгийн газраар бол унжээсэн. Ер нь энэ эзэмтсэн аж ахуй эрхэлж байгаа газраас суу гарахад бол өндөр өртөгтэй гардаг. За бид нар бол эзэмтсэн аж ахуй энэ сүүнийхээ хөр эрхэлж байгаа энэ пермүдээ өгье гэдэг гол зорилгоо барьдаг. За яг хуу цаашдаа бол бид нар энэ сүүний урамшуул бол жил жилдээ өсөө явна. Үүнээс гадна бид нар өнөөдөр манай энэ байж байгаа нийт сүү гаргаж байгаа пермийн үнэнүүд маань нэг 30% цэвэр үйлдвэрийн 70% нь болохоор эрлийн үнэнүүд байдаг. За энэний гарц нь боломжоор доогуур байдаг. Тэгэхээр яам бол сая хөтөлбөр боловсруулад энэ дээр нэлээд олон ажил төлөвлөсөн байж байгаа. Энэ үйлдвэртэй пермүтэйг нийлээд хий. Нэгдүгээрт нь үржлийн ажлын сайжруулъя. Нэг үнээс гарч байгаа сүүнийх нь ашиг шимийг нэмэгдүүлье. Үхрийн нь бол одоо бас цэвэр үйлдэл тал руу явуулж өгье. Тэжээл хангамжийг сайжруулъя. Ингэжээж одоо нэгжээс гарч байгаа сүүнийх нь хэмжээг нэмэгдүүлжээж тэр сүүний бол үйлдвэрлэгч нарт бол ашиг нь өндөр болно. Мөн урамшууллыг бол цааш нь өргөдүүлэх гэсэн ийм бодлогод явж байгаа. Ийм учраас бид нар гаднаас одоо өндөр ашигтай цэвэр үйлдвэрийн үхрүүдийг импортж энэ пермүүдийнхаа үхрийн сайжруулж өгье. Мөн хөнгөтэй зээлээ дэмжих гэсэн ийм бодлогуудыг бол яам хийгээ явж байна. За. Би бол судалгааны сургалтын байгууллага хүн. Тэгэхдээ зэрэг нэг зүйлийг л бас үзэгчдэд зориулаад хэлмээр байна л да. Төрөөс юм нэхэд уг нь бол хэрэггүй. Төр эрх зүйн орчныг бүрдүүлж өгөх ёстой. Эрх зүйн орчин нь генетик нөөцийн тухай хуулинд тодорхой заасан байгаа. Юу гэвэл тухайн бүс нутагт үржүүлдэг үйлдвэрийн малыг үржүүлэх ёстой. Чиглэл зорилгыг өөрчлөх юм бол үйлдвэр угсааг холих юм бол хуулийн хариуцлага хүлээнэ гэдэг ийм зүйл заалт байна. Ингэхдээ зэрэг эрх зүйн орчин байгаа. Энэ эрчимцэн мал аж ахуйн хөтөлбөрт бас тодорхой заасан. Бүсүүд тодорхой болсон. Ингэхдээ зэрэг одоо сум орон нутаг тэр орон нутгийн тэр удирдлагын тухай хууль тодорхой байж байгаа. Ингэхдээ зэрэг тухайн бүс нутагта тухайн суманда ямар үйлдвэрийн мал байх юм бэ гэдэг асуудлыг сумандаа шийдээд захирамжаа гаргаад мөрдөөд явчих бүрэн боломж байгаа. Эрх зүйн орчин бүрдсэн. Тэгэхдээ зэрэг одоо сүү саах бүс нутагт өөрөөр хэлбэл үхэр хилээ ороож иддэг газар бог малаа үржүүлээд байгаа. Ямаа үржүүлээд байгаа. Гэтэл ямаа үржүүлэх бүс нутаг биднэрт хангалттай өргөн удам нутаг байна. Сүү үйлдвэрлэх бүс нутаг жижигхэн. Тэгтэл одоо юу гэдэг юм мэдээж хотод ойрхон амьдрах ийм шаардлага байгаа учраас нийгмийн хэрэгцээ байгаа учраас хүмүүсийн тэндээс нүүж ирээд энэ ойр хавь шавчихсан байгаа. Мал ихссэн байна. Ингээд нөгөө зуны бэлчээр идэж сүүн өртгөн буурч нэг жаахан ашиг хардаг ийм боломжийг нь алдагдуулчаад байна. Ингэхдээ зэрэг хөлийн бэлчээр ашигласны төлбөр гэдэг зүйлээ орон нутагтаа бий болгоод журам боловсруулаад эргэлтийн сандаа хоримтлуулад эргэлтийн сангаас малаа чанаржуулах асуудал дээр ингээд явах юм бол өөр төрлийн өөр үйлдвэрийн мал иргэн бол Монгол улсын иргэн бол альж нутагт амьдрах үндсэн хуулиараа эрэхтэй. Мал бол эрэхгүй. Мал бол хуулиараа тухайн бүс нутагт үржүүлэх малыг л үржүүлэх ёстой. Гэхдээ зэрэг Монгол малаа авъдэрсэн, ямаага хоноо авъдэрсэн, адуугаа авъдэрсэн айлууд хөлийн бэлчээр асгсны төлбөр ахиу төлөөд ирэхтэйгээ зэрэг тэд нар болоод сүүний хөрлөөгөө орд таарна. Гэх мэтлэнгээр ийм зохицуултуудыг хийгээд ингээ явах бүрэн боломжтой. Түүнээс гадна тэжээл үйлдвэрлэлийн асуудал дээр, халдан бэлчээрийн асуудал дээр бас боломж байна. Төрийн дэмжлэг төрөөс юм хараад хэрэггүй гэж манай Батэрдэн доктор хэлээд байна л да. Гэтэл өнөөдрийн байдал дээр бол төрөөс шууд болон шууд бос дэмжлэггүйгээр сүний эрчимцэн аж ахуй хөгжих нөхцөлгүй болчихсон. Яагаад гэвэл үндсэндээ урд өмнө ажиллаж ирсэн 400-800-ийн томоохон фермүүд минь задраад явцсан. Тэрнээс хойш яг энэ сүний эрчимцэн аж ахуйг дэмжсэн нэгдсэн чиглэлтэй бодлогогүй явж ирсэн учраас байдал нэлээд хүндэрсэн байна. Тэгэхээр энэ дэр тулгамдсан хоёр асуудал байдаг гэж үздэг юм бид.
их олон зүйл ярьж болно. Тэжээл байхгүй, сүүний үн бага байна гэдэг. Гэхдээ бүр нэгтгэхэд аваад үзэх юм бол ердөө хоёр асуудал үүд. Нэгдүгürt энэ сүүний эрчимцэн аж ахуйн хүрээнд хамтын ажиллагаа буюу интеграц их хангалттай. Хоёрдугаар технологи хоцрогдож байгаа. Тэгэхээр шийдвэрлэх арга нь ямар арга байна вэ гэхээр үр дүнтэй хамтын ажиллагаан дээр тулгуурлаж шин дэвшилтэт технологи нэвтрүүлснээр сүүний үйлдвэрлэлийг дотоодын сүүний үйлдвэрлэлийг үхрийн тоог нэмэхгүйгээр ерөөсө 3-аас 4 дахин нэмэгдүүлэх. Тэр фермийн эрчимцэн аж ахуй эдийн засгийн үр ашиг 5 хүртэл дахин нэмэгдүүлэх боломж харагдаж байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр хийх ажлыг бол энэ ялангуяа интеграцийн асуудал дээр бол төрийн шууд бус дэмжлэг маш их хэрэгтэй байна. Бас шууд дэмжлэгч гэсэн санхүүгийн механизм хэрэгтэй. Бид бол энэ дэмжлэгийн гол хэлбэр нь урамшуул мөн үү? Одоо ямар шалгуурыг тавих хэрэгтэй? За энийг яг гэж үзэж байна вэ гэхээр өнөөдөр бол сүүний эрчимцэн аж ахуй урсгал зардлаад аах төдөө яваад байгаа учраас цаана хөрөнгө оруулах зардал алга. Одоо тухайлбал сүүний өөрийн өртгийг буулгаж иж ашгаа нэмэгдүүл гэж Батэрдэн доктор хэлж байна л да. Гэтэл сүүний өөрийн өртгөө нэмэгдүүлэхийн тулд тэнд хөрөнгө оруулж иж технологи нэвтэрчээ сүүний өөрийн өртөг буу. Тэгтэл одоо нэг олон жил тэр хөрөнгө оруулалт нь байхгүй ингээд яваад ирсэн учраас энэ урамшууллыг нэлээд төлхөө их хэмжээгээр өгчөөж тэр урамшууллыг 100% фермерт хүргэж боловсруулах үйлдвэрт хэрэггүй өөр хин нэгэн завсрын ченжид жуулчлагчид очиж ерөөсөө болохгүй 100% фермерт шингэхээр очиж жаад тэгээд тэр энэ урамшууллын мөнгө маань өөрөө хөрөнгө оруулалтын гол их усүр болж иж сүүний эрчимцэн аж ахуй хөгжинэ гэж бид харж байгаа. Тэгжээч тэр сүүний эрчимцэн аж ахуйд харин тэр урамшууллыг 100% хүргэх тухай асуудал бол нэлээд тулгамдсан асуудал гэж харж байна. Одоо түрүүн фермер хэлж байна. Урамшууллын сургаар боловсруулах үйлдвэрүүд үнэ болгоод эхэлж байна гэж. Гэхдээ энэ боловсруулах үйлдвэрийн өөрийнх нь зүв бах айлуулах юм дөртөгтэй түүхий даваад үнэтэй түүхий даваад ашгаа нэмэгдүүлэхийг бодож байгаа. Гэтэл ингээд 404-ний урамшуулал өгөх байтал өнөөдөр боловсруулах үйлдвэр 1200 суваг авчихсан нөгөө та 400 урамшууллаас аавна бид 800-аар авна гэдэг асуудал шийдэд гараад ирэх юм бол нөгөө урамшууллын 400 төгрөгч фермертэй очих биш боловсруулах үйлдвэрт очих тухай асуудал гараад ирж байгаа байхгүй. Одоо тийм хандлагууд гараад ирсэн. Яамн дээр явж байгаа журман дотор боловсруулах төсөл дотор боловсруулах үйлдвэрт 20% өгнө гэсэн заалт явж байна лээ. Тэгэхээр бидний хүсэлт бол ерөөсөө л энэ фермер урамшууллыг журмыг гаргахдаа энэ фермерүүдийнхээ оролцоог тэр фермерүүдийг төлөөлсөн төрийн бас байгууллагын оролцоог маш голлох үүрэгтэйгээр оруулж өгөх юм бол бид тэр урамшууллаа яг өөрсдөө хүргэж ирэх. За урамшуул авлаа гэд сүүний зах зээлийн үнийг буулгахгүй байх. Энэ бүх нөхцөлийг бол бүрдүүлэх ёстой гэж харж байгаа. Ер нь бол яг сүүний үнийн тухай асуудал ярихад бол борлуулалтыг нэг цонхоор гаргах. Одоо түүхийн сүүгээ борлуулахдаа тодорхой хэмжээгээр нэг цонхоор гаргаад гэх юм бол сүүний үнийг өсгөн гэхээс илүү тогтвортой байх тухай асуудал ярьж байгаа. Тэгэхээр дэндүү хэлбэлцдэг, удирдлын хэлбэлцэл, жил дамнасан хэлбэлцэл. Өөрөөр яг эрчимцэн мал аж ахуйгаа бизнес гэдэг агуулгаар төлөвлөхөд тогтвортой үн хэрэгтэй байдаг. Энэ дээр бол бас энэ урамшууллын механизм болон бусад журам дүрмд бол тодорхой тусгах зүйтэй гэж харж байгаа. За яамны хувьд бол одоо журам боловсруулах явцдаа урьдчилсан байдлаар 1 литрээс өмнө тэдэн төгрөгийн урамшуул олгонч гэдэг юм уу тодорхой тооцоо судалгаанууд хийгдэж байна. Ер нь бол энэ журмын төслийг бол босруулсан байгаа. Тэгэхдээ энэ тооцоогоо бид нар гаргахдаа хэд хэдэн төрлөөр тооцоо гаргасан байгаа. Тэгэхдээ одоогоор яг энэ хэлэлцүүлгээ бид нар хамгийн гол нь сүүгээ нийлүүлж байгаа малчин мал одоо фермерүүд маань чанарт нь анхаарахыг гол үндэс болгож байгаа. Тэр нь болохоор гарал үйлсэн тодорхой одоо сүүний техникийн зохицуулалтын шаардлага хангасан сүг үйлдвэрүүдэд өгөх тэрэг байна. Тэгэхдээ өнөөдөр бид нар 200 төгрөгийн урамшуул өгөө 400 төгрөгийн урамшуул өгөө гэдгээ бид бүхэн яг дотроо фермерүүдтэйгээ үйлдвэрлэгчтэйгээ яг бүх талын олзоо хангаж хэлэлцүүлгүүдийг хийж гад шийдвэрлэнэ гэдгээр явж байгаа. За нийслэлийн хүнстэй аж ахуйн газрын хувьд одоо энэ урамшууллын хөшүүргийг ямар зарчмаар яаж ашиглах ёстой гэж үзэж байна? Энэ урамшууллын тогтолцоо бол зайлшгүй шаардлагатай. Одоо манай фермерүүдээр амьдрал дээр бол энэ хөлтөд за бараг л орлого зарлага л бараг хасах тал руугаа гарч ирнэ гэж ярьж байна. Тэр бол одоо тэжээлийн үн өдрөөс өдөрт өсөд өгдөг. Сүүний үн хашуул зах зээл дээр одоо төдийлөн өсөхгүй байгаатай холбоотой байна. Гэтэл энэ одоо урамшууллын системийг бол тэр литр тутамд нь дээрэс нь тэр урамшууллын гол өгөөжийг л
сүү бэлтгэн нийлүүлэгч рүү хандсан байвал илүү зохимжтой гэж миний хувьд За. За тэнд. За малч. За Бэтгүү аймгийн Банчин дамнаас ирсэн фермер Банчиг гэж юм байна. За над нэг юм санал байдгийн. Энэ үйлдэл нийлүүлж байгаа бидний сүүний үнийг тогтоохдоо сүүнийх нь одоо тослих нь хэмжээнд харьцуулж уялдуулж үнийн тогтоож өгвөл ямар байдгийг бэ гэж. Бидний ч одоо нэлээд хүч хөрөнгө мөнгө төгрөг төсөөлж ийж нэлээд үнэтэй тэжээлэр тослог өндөртэй сүү гаргадаг. Тэрнийг нэг шингэн сүйтэй адилхан үнээр өгөөд байгаа бид нар бас алдагдaltaй байгаа. Хоёрдугаар нь манай Монгол хөршигсэн сарлаг бага сүйтэй тэгсэн мөрдөө тослог өндөр байдаг. Тэгээд тэрний үнийг одоо жоохон өсгөж өгөх юм бол үлдэлт бэлтгэж байгаа сүүний үн маань чанар маань одоо бас сайжрах юм болов гэсэн юм бодлоо байдаг юм аа. За. За тэнд өрсөн. За. За ер нь бол энэ хэлэлцүүлэгт ярилцж байгаа фермүүдийн гол санаа ер нь цаашд энэ эрчимсэн фермерийн аж ахуйг одоо хөгжүүлэх чиглэл нь одоо үнд суурь нь юу вэ гэж одоо миний бодож байгаа бодол бол нэгдүгээр тариалтын үед урамшуулалттай хөнгөлөлттэй зээл одоо жишээ нь хавар 5 сард тариалж зориулсан одоо баг гүйтэй зээл багуудаар бодлогоор олгодог тий. Тэрнтэй адилхан 7-оос одоо 9 сарын үед юм уу яг одоо энэ өвс тэжээл бэлдэх үед нь фермерүүд зориулсан бодлогын хүү байх хэрэгтэй. Банкуудын бодлогоор одоо яамнаас засгийн газраас одоо дэмжиж зээлийн хүүг одоо 20% биш жилийн тухайн одоо улирлын 3 сарын юм уу 6 сараар зээл олгохдоо бага хувьтай хүүгээр олгох юм бол энэ нэлээд том урамшуул болно. Тэгэхээр ер нь бол манай фермерүүд сүү тэжээл бэлтгэхдээ 7-оос 10 сарын хооронд бэлддэг. За энэ үед нь банкны зээлийн хүү яг бизнес эрхлэгчтэй адилхан 22% хүүтэй зээл өгдөг байхгүй. Тэгэхэд газар тариалангийн тариаланчдад болохоор хүүн 6% хүүтэй яг одоо тариалалтын үед нь өгдөг. Намаар урах зураатай үед нь бас зээлийн хүүн бууруулцдаг. Гэтэл фермерүүд дээр бол бууруулдаг. Тэгэхээр энэ бодлогыг бас барих юм бол одоо манай фермерүүд бас боломж гарнаа. Нэгдүгээр, хоёрдугаар ерөөсөө л ертөнцийн мал аж ахуй эрхэлж байгаа фермерүүд бол хажуугаасаа тэжээл авах, хүч тэжээлийн тариалангийн талбай. Ядахтаа нэгээс хоёргаа. Одоо сая нийслэлийн хүнсгэртэй аж ахуйн газраас нодон бид нарийн шар хадны ферм дээр үхрийн тоог харгалзаад 2-оос 0.5 га хүртэл газрыг олгосон. За энэ жил бол 2018 оны ургац бол манайх маш сайн авсан. За ингэхээр зэрэг нөгөө худалдаж авах өвс маань үндсэндээ одоо 20%-аар 30%-аар буурч байгаа байхгүй. Тэгэхээр бага өртөгтэй дижэл талбайгаас бэлдээд авч яана гэсэн. Энэ чиглэл юм. За сая манай фермер бол тэр залуу фермер бас алширч яана гэж. За энэ бол бас аргагүй. Нэгдүгээрт энэ хууль эрх зүйн энэ хууль эрх зүйн бүрдсэн. Энийний талаар бол бас сургалт одоо нэлээд муу байгаа. Энэ ойлголт муутай. Нэгдүгээр хэлбэл одоо энэ малын удмын сангийн хууль, генетикийн хуулиудыг судлуулах. За энэ чиглэлээр ямар өхөр бэлдвэл 2 өхөр саах уу 1 өхөр саах уу гэдэг чиглэлийн бас энэ шинэ одоо гарч ирж байгаа фермерүүдэд аргачлалын заах. За энэ чиглэлээр одоо лизингээр юм уу бага үнэтэй өндөр ашиг хэмжээтэй өхөрүүдийг олгож дараа төлбөртэй одоо хүүгүү одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлээс дэмжлэг үзүүлэх гэх мэтлэнгийн арга хэмжээнүүд авах юм бол сүүний нэмэгдний үн нэмэгдэхээс илүү зардал буурч энэ хэмжээгээр бол манай фермерүүд бол ажиллах боломж нээгдэх юм байна. Ер нь бол өнөөдөр ажиллаж байгаа фермүүдийн ихэнх нь одоо үнэхээр одоо бол нэлээд насж байгаа одоо настай улсууд ажиллаж байгаа. Ер нь залуучууд бол нэгдүгээр одоо нөгөө ажиллаж байгаа энэ аав ээжүүд нь алдагдaltaй нэлээд их хүчгэлмөр гарч ээж бас энэ сүү үйлдвэрлэж байгаа учраас энэ чиглэлээр бол бас хандлага нь багасаад байгаа. Тийм учраас энийг бодлого барих гол чиглэл нь л ерөөсөө сургалт сурталчилгын ажил, өхрийн одоо үйлдвэрийг сайжруулах, нөгөө талдаа бол одоо малын тэжээлийг одоо хажуугаас авдаг, өртөг багтаа байх. Нийт ялангуяа энэ дээр бол урамшил байлгүй байх дээр энэ тухайн үйлдвэрлэж байгаа сүү гарц өндөр байх тэр тэжээл өвс бэлдэх үед нь тэр бодлогоор одоо банкуудын зээлийн хүүг яг энэ тариалалттай адилхан буулгаж өгөх юм бол энэ малчтын хүмүүс манай фермерүүдийн үйл ажиллагаа
сайжирнаа гэж би За тийм сонсё. За аль болох тавчхан. За сайн байцгаана уу. Ярихыг болж байгаа. Монголын Сүүний нэгдсэн холбооны гүйцэтгэх захирлага. За өнөөдрийн хэлэлцүүлэгт бол ер нь бол бид нэр энэ урамшуул дээр жоохон төвлөрөөд ярьцсан бол зүгээр байсан. Тэгээд бид нар энэ яамны дотооддоо хилцэж байгаа урамшууллын төслийг бол манай холбоонд авч үзсэн. Тухайн төсөл дээр за улсын хурлаас бол маш зөв бодлогоор 4 тэрбум төгрөг ихний ээлжинд тавьчаад байгаа. Тэгээд энийг хэрхэн яаж хүнд яаж өгөх вэ гэдэг энэ яг нарийн журам маань одоо батлагдах гээд ингээ хилцэх шатандаа явж байхад тэндээс нь харахад бол фермүүдийг нэлээд чирэгдүүлэхээр нэлээд ер нь бол сөрөг юм харагдахаар баг энэ урамшуул авах шаардлагагүй байхаар тийм төсөл явагдаж байгаа. Тэгээ манай холбоо бол энэ дээр нэлээд санаачлагтай ажиллаж байгаа. Ер нь бол бид нэр олон жилийн урамшууллыг фермүүд авч өгөх төлөө хөөцөлсөн учраас энэ дээр бол нэлээд тодорхой бодлогууд бол үзэл бодлооч гэсэн бидэрт байгаа. За тухайн одоо энэ яг тэр урамшууллын тэр төсөл дээр бичигдснээр бол фермер сэрүүний үйлдвэрт тушаасан сүүнийхээ падааныг бариад эхлээд сүүний үйлдвэрийн нягтлангийн өрөөнд очиж тодорхойлт аавна гэж. За тэгээ би товчгоо ярьчих. Ерөөсөө 7-8 хүний гар дамжиж нөгөө жижигхэн сүүнийхээ урамшууллын мөнгийг авахар болчиход байгаа байхгүй юу? Одоо ингээд баян чандамнаас ирсэн хүн баян чандамныхаа засаг даргын тодорхойлтыг аавна. Тэгээ хот руу орж ирж сүүний үйлдвэрийн тодорхойлтыг аавна. Тэгээд аймгийнхаа төв рүү Төв аймаг руу дахиад 45 км явж иж Төв аймгийн засаг даргын тодорхойлтыг аавна. Тэр засаг дарга хичнээн фермерт хэдэн хоногийн дотор тодорхойлт өгөх вэ? Тэр сумын засаг дарга хэдэн фермтэй яаж өдөр болгон ажиллах вэ? Тэр сүүний үйлдвэр тэр олон фермүүдийн тодорхойлтыг гаргах өгөх гэж хэдэн хоног үүдэндээ очрлуулах вэ ингээд айгүй хүндрэлтэй байгаа байхгүй. Тэр баг урамшуул авах гэж явснаас хайцсан чуулган болчихоор. Гэтэл нөгөө талд нь үйлдвэрүүд нь энэ урамшууллаас чи бид нар 20% авах хэрэгтэй гэдэг тэр урамшууллын журам дээр нь тусгаад өгсөн явж байгаа. 20% гэдэг маань 4 тэрбум төгрөгийн 800 сая төгрөгийн үйлдвэрүүд хувааж авахаар ингээд бүр лобби зохиогоод оролцоод тэр журамд аль хэвч өөрсдөө лоббиг тусгацсан 800 тэрбум төгрөгийг бид нар энэ жил авна гэдээ оролцсон явж идэг. Гэтэл манай холбоо энэ Сүүний нэгдсэн холбоо маань фермүүдийн эрх ашиг хамгаалдаг энэ холбоо маань энэ журамыг боловсруулах төсөл саналаа оруулахын үтгээл энэ төслийг бид нар аль бие усаар авч үзэж чадахгүй өнөөдөр хүрч байгаа. Тийм ч учраас бид нар энэ хэлэлцүүлэг дээр энэ талаар бид нар мэдээлэл авах гэж энэ яамныхантай ирсэн. Тэгээ энэ за хамгийн ихнийг хийх ажил бол ерөөсөө хүнсүдээчгүй яам буруу газарт энэ 4 тэрбум төгрөгийн төсвийг байршуулчаад байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэвэл хүнсний газартаа байршуулчаад байгаа. Энэ төсвийг мал аж ахуйн газартаа байршуулах хэрэгтэй. Тэгээ мал аж ахуйн газар нь энэ журмыг толгоолж боловсруулах хэрэгтэй. Тэгэхгүй хүнсний газар гэдэг маань бол ер нь бол бид нар буруу шатж байгаа юм биш. Гэхдээ энэ хүнсний газар маань нөгөө сүү боловсруулах үйлдвэрүүдэд эрх ашиг нь хамгаалж тэднийг аль болох тийм ээ дэмжиж ажиллах зориултаа газарт төсвийн ч өгөөд журам боловсруулах эрхийн ч өгсөн. Гэтэл энэ урамшууллын зорилго нь юу юм бэ? Сүүний үйлдвэрүүдийг дэмжих урамшуул юм уу? Малчит фермерүүдийг дэмжих урамшуул юм уу? Инхээр логикийн алдаатай болчиход байгаа учраас энэ ерөөсөө яамны маань энэ журам буруу тийш явах гээд байна. Тэгээ энэ дээр бид нар бол маш их санаа зовж байгаа. Тайлбар сонсоод ингээд нэвтрүүлэг бас цаг дуусч байна. Одоогор бол журам бол босруулагдаад явж байгаа яг эцэслэг байгаа. Одоо энэ хөгжлийн бодлого төлөлтийн хуулиараа бүх оролцогчдын саналыг авах хэрэгтэй байна. Дөнгөж бид нар дотроо л ярьж байгаа. Олон талаас нь ярьж байгаа. Одоо урд нь арь ширний урамшууллыг мал хамгаалах сангаар дамжуулдаг байсан бол одоо мал хамгаалах сангаа нь өөр бүтцтэй болж байгаа болохоор ямархуу схемээр явах уу гэдгийг бид нар ихлээр дотроо тохиж байгаа. Тэрнээс 20% одоо зөвхөн үйлдвэрүүд өгч байгаа фермүүд өгч байгаа гэдэг тэр шийдэл нь бол гараагүй байна. Бид нар дотроо ямар ч лээсэн ямархуу схемээр хийгөөд охирчоод одоо энэ ажлын хэсэг төрөл одоо ажлын хэсэг одоо байгуулагч байгаа шинэ ярил гэж. Одоо тэнд нь хүртэл одоо Сүүний нэгдсэн холбоо энэ төрийн бүс байгууллагуудаас бүгдөө ороод явж байгаа. Тийм болохоор энэ журмыг боловсруулахад бүх талын оролцоо байна. Бүх одоо энэ сүүний салбарт оролцож байгаа одоо бэлтгэн нийлүүлэгч фермерүүд, малчин одоо сүү үйлдвэрлэгч, сүүний үйлдвэрүүд мөн хэрэглэгчдийг оруулсан бүх эрх ашигыг хамгаалсан энэ журмыг боловсруулад явна. Энэ бол олон талын эрх ашигыг хөндөж байгаа болохоор маш их өөр урд нь ч гэсэн хэд хэд удаа Монгол Улсын засгийн газар энэ журмыг буцаасан байдаг. Яг л өнөөдөр юунд байж байгаа Баянгур аймгийн Үлзий цумын нэг баг дээр байгаа малчны үрдлийн эрх ашигын дээр хөндөгдөх учраас бид нар олон альч талынх нь альч хүний, альч малчны, альч фермерийн хангасан тэм журмыг боловсруулах гэж ажиллаж байгаа. Дараагийн хилцүүлгүүд бас өрнөн яг тэр хууль дүрмийнхэн жагаа. Тэгэхээр манай энэ
Сүүний нэгдсэн холбооныхон фермерүүдэн саналаа хэлээд ямархуу схемээр яаж явах уу гэдгээ бид нар хоорондоо тохиролцоод энэ жумаа гаргаж болно. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг парламентын хэлэлцүүлэг нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр сүүний салбарын бодлого, хууль, эрх зүйн орчин, тулгамдсан асуудлууд, цаашид шийдэх гарц зохицуулалттай холбогдох асуудлыг хөндлөө. За хэлэлцүүлэгт хүн сэдв аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам, нийслэлийн хүн сэдв аж ахуйн газар, за мөн сүүний нэгдсэн холбоо болон Төв аймгийн зарим сум, за мөн нийслэлийн сонгон хайрхан хан уул дүүргийн малчид фермерүүд, салбарын мэргэжлийн зарим холбоодын төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.